зориод ирсэн энэ хүнийг бол Монгол улсад төрийн эрхийг хууль усаар булгах гэсэн гэдэг одоо ямар ч үндэслэл байхгүй, ямар ч нотгоо баримт байхгүй ийм хуурамч хэрэгт хориод жил гаруй болж байна. За энэ жил гаруй байхдаа бол одоо маш одоо хүний эрхийг зөрчсөн харгас хэрцгийн нөхцөл байсан гэдгийг бид нар бол урд нь ярьсан. Энэ хүмүүс маань одоо тэр харгас хэрцгийн нөхцөлийн талаар Монгол улсын ерөнхийлөгч хэлбэгдэрчд болон Монгол улсын төрийн өндөрлөгүүд холбоотх байгууллагууд албан тушаалтнууд бүгдэнд нь загтлаа хийсэн. Ингэж өөрөө гэрчлэх юм асуудал байгаа. За тэгэхээр энэ хүмүүс маань сүүлдээ энэ хүнд бэрх нөхцөлийг эсэргүүцэж үйлчлэн зарласан. Үйлчлэн зарлаад баг нэг сар болж байна. За энэ хуурай үйлчлэн зарласан. Ямар нэг байдлаар одоо амаа зайлах нэг ийм юм байгаа болохоос биш. Одоо ерөөсөө өөрөө бол хуурай үйлчлэн зарлаа. Монголын ард түмний эсрэг бол өвөр монгол хүмүүс буруу юм хийдэг юм шүү. Би буруу юм хийгээ юм шүү гэдгийг харуулах гээд үйлчлэн зарлаад нэг сар гаруй болж байна. За тэгээд энэ хүнийг бол шоронд байхад нь төрийн эрхийг хууль усаар авах гэсэн гэж хэргийг хүчээр хүлээлгэхийн тулд камер эсүүлэн хүнд гэмт хэрэгтнүүдээр дамтлуулан тамлуулах, хоол ууцсан, булаалгах, зодох, нойр хоолгүй байлгах зэрэгээр зовоон байцаах, цаазалж байна гэж одоо хээр аваачин одоо олон бууд болгох, хий буудах зэрэгээр маш хүмүүнлэг усаар хандж ирсэн. Бохир муу нүстэс болж янз бүрийн өвчин тусч байсан. 13 оны 1-р сард хүнд зодуулж тархиндаа гэмтэл авч гэмтэл соггын судлалын төвд үзүүлж оншлуулж зарим нэг эмчилгээ хийлгэж байсан. Энийхээ дараа бол энэ хүн маань тэр загтлаа өгсөн байдаг. Үнэхээр төсөөлөж хүнд өрх нөхцөл байна гэж. За улс төрийн хэрэгээр хэлмэгдсэн талаараа тэр бидсэн одоо загтлал өргөдөлд нь ямар ч хариу бас өгөөгүй л байна. За Бадам Маргачаа нарын хэргийг 13 оны 4 сарын 25-нд хэрэгсэхгүй болгосон гэсэн мэдээлэл хэвлэлдээ гарсан. Энэ мэдээлэл одоо мэдээж зөвх хэмжээний үндэслэлтэй болол одоо тийм мэдээлэл гарсан байлгүй гэж бид үзэж байгаа. Гэтэл энэ хэрэгсэхгүй болсон энэ хэрэгэр цэмглийг 20% усаар байгаа нь ашигтай байна. Тэр энэ хэрэгсэхгүй болсон гэдэг энэ хэрэгэр маань зөвхөн цэнгэл хоригдож байгаа. Бус хүмүүс өрөөсөө суллагдсан ийм байдалтай л байгаа. Чөлөөтэй одоо үйл ажиллагаагаа явуулаад амтралаа өргөжлүүлээ явуулж байгаа. Тэр хүмүүсийг бол би буруу тахаагүй байна. Ямар нэгэн хуурамч хэрэгэр хинч хохирч хэлмэтлэх ёсгүй. Тэр хүмүүс шиг цэнгэлж гэсэн ирчлээтэй болох хэрэгтэй гэж бодож байна. Цэнгэл бол одоо 13 оны 6 сарын 6-нд охиныхоо ээж рүү яриад 8 хоног үлсэлэн залаад байгаагаа мэдгдсэн байна. Хуульч нь бол ярьсан. Цэнгэлийн биеийн байдал үлсэлэнгөөс болж маш доройтсон. Ухаан бүр орон гарын байдалтай болсон. Үхлийн ирмэгт ирсэн байна гэж. За одоо бол бараг сар гаруй болчиход байна. Бид нар бол одоо үлсэлэн зарлаад нэг хагас сар болж байгаа дэвлэлийн урал хийж энэ хүний амийг одоо ураачээ гэж уриалга хийжсэн. Ийхүү улс төрийн хэл хэрэгээр хилмэгдээд нэг жил гаруй хоригдж байгаа цэнгэл амь насаа алдах дээр тулаад байна нөхд мөн. Яг одоо намайг ярьж байхад ч төрхөн амь насаа алдаж магадгүй ийм л байдал ба штт. Учир иймд таа ухан Монголын одоо ард түмэн Монгол ахын дүүс мэн гим зэмгүй эрдэнэт хүмүүний амь насыг аврах буян түлсэд анхаарал хандуулач ээ. Нэгдүгээрт цэнгэлийг даруй суллая. Хоёрдугаарт даруй чанартай сайн эмчилгээнд хамруулъя. Энэ хүн маань одоо хүнээр төшүүлж, тулуулж ингэж явахгүй бол одоо явах чадвараа хүртэл алдсан. Гуравдугаарт энэ хүний цагаатгах. Ямар ч гим хийгээгүй хүнийг одоо цагаатгах ёстой. Нэр төрийн сэргээ ялбаасаар. Дөрөвдүгээрт нөхөн олгуур олгоё. Хохирлогоо болох чиглэлээр хүчин зүтгэл гаргацгаая. Үүнийг бол одоо ард түмэндээ бүгдээрэнд нь уриалмаар байна. Энэ цэнгэлийн асуудал бол өнөөдөр зөвхөн Монголын асуудал биш болж байгаа. Ингэж одоо хүн төрлөختний одоо энэрнгүү хүмүүнлэгийн ёс журмыг ажуудуулж байгаа шин олон улсын анхаарлыг хандуулж байгаа шүү. Одоо энэ Японд төвлөгддөг сэтгүүл дээр цэнгэдийн одоо хэлмэгдүүлэлт юу болж байгаа нь Япон хэл дээр гарчаад Японы олон нийт энийг жигшин зөөсч байна. За дээрэс нь Монголын хэвлэлч гэсэн бас өчөж байна. Одоо жишээлбэл би энэ зарим материалыг танилцуулъя. Бурхан цэнгэл гэх боёнтай хүн олон хоног үлсэлэн зарлаад өөх гэж байна гэж Монголын хэвлэл дээр гарч байна. Энэ хүнийг бол одоо Бурхан цэнгэлж одоо найз нөхд нь хэлдэг байсан юм байна. Яагаад гэвэл энэ хүн заримдаа бүр одоо даарсан, бээрсэн ийм хүнтэй таарлахад хувцаа тайлаад өгчдөг ийм л хүн байсан гэж хүмүүс ярьдаг юм байна. За бас нэг сонин дээр одоо гарсан байна. Цэнгэлийн хэргийн ард маш аимшигтай нууцуд байна гинэ гэж. Маш аимшигтай нууцуд байгаа юм шиг өнөхөр. За тэгэхээр энэ цэнгэлийн асуудлаар би
Amnesty International-ийн Азийн салбараас бол албан ёсоор надаас асуултууд бид өгнэс. Одоо хамтран зүтгэж одоо нэм очир биднээс бол бид нар бол яг цангдыг одоо эрхийг хамгаалах баг болоод ажиллаж байна. Нөхөд бидэнд бол албан ёсны асуултыг тавьсаа. Тэгээд тэнд хариулсан хариултаа бас товч танилцуулъя. Энэ цэнгэл гэдэг хүн бол харьяалалгүй хүн. Тэгтээ Монголд байн оршин суугчийн статустай. Энэ хүн бол одоо гадаадын иргэн харьяатын асуудлыг эрхлэх газарт бол олон удаа мэдэгдлээ өгсөн. Тэгтээ Монголын иргэн болох хүсэлтэ илэрхийлсэн. Гэхдээ бол цаашаасан хариултыг аваагүй нь одоо болтол. 66 оны 8 сарын 7-нд төрсөн. Цэнгэл Монгол улсын төрийн байгууллагад ажилддаг. Ямар нэг төрийн бус байгууллагын гишүүн бишээ. Энэ хүнийг 12 оны 5 сарын 7-нд баривчилсан. Өглөө эрт гэртээ байхад нь ямар нэг одоо Аль-Каидач байт юм уу ийм харгас бүлгийн гишүүнийг баривчилж байгаа юм шиг маш сүр сүмдэртэйгээр баривчилсан байгаа. Тусгай ангийнхан толгойд нь хар уут углаад ингэж сүртэйгээр баривчилсан байдаг. За энэ хүн тэр үед бол одоо тодорхой хаягтай газар амьдарч байсан. Одоо өнөөдөр бол энэ хүнийг тодорхой хаяг нь тодорхойгүй баг одоо нэг тэрмэл хүн юм шиг яриад байгаа. Гэтэл тодорхой хаягтай байсан тэр хаягтай газараас нь баривчилсан. За энийг баривчилсан одоо иргэцэн субъект нь бол Тануулын ерөнхий газрын мөрдөн байцаах хэлтэсэн. Энэ хүнийг буруутгаж байгаа зөвлөл нэг бол 82-ын 1 эрүүгийн хуулийн төрийн эрхийг хууль бусаар авах зорилгоор хуульдаан зохион байгуулах гэж юм байгаа. За энэний шийтгэл нь бол 16-аас 20 жил шоронд орох юм шийтгэл байгаа. Цэнгэл бол одоо 12 онд баривчлагдсанаас хойш одоо өнөөдөр шүүхийн өмнө бол ямар нэг юм ажиллагаанд ороогүй байна. За энэ хүнийг бол одоо өнөө өртөл бол барьцаагаар одоо суллах, батлан даалтаа суллах юм татгалзаж ирсэн. За тэгээд энэ хүний тэр татгалсан шалтгаан юм байдаг. Хуурам шалтгаанууд. Энэ хүнд бол оршин суудаг тодорхой аяг байхгүй гэж хэлсэн. Тэр оршин суудаг тодорхой аягаар нуган тэдэр баривчилсан. За өөр нэг утгагүй одоо асуудал гэвэл энэ хүнд Монголд хамаатан садан байхгүй гэж ийм шалтгаануудыг хэлж өдийн хүртэл батлан даалтаар суллахгүй ирсэн. Олон удаа өмгөөлөгч нь хүсэлт тавьсан. Найз нөхдөнд байгаа. За тэгээд энэ цэнгэл гэдэг хүн бол зөвхөн бадам маргачаа гэдэг залуугийн танил байсан учраас баримтлагдсан. За энэ бадам маргачаа гэдэг хүн бол кино зүтгэлтэн хүн. Тэгээд бол яг өөрөө бол нийгэмд шүүмжлэлтэй ханддаг байсан. За өөрийнх нь уран бүтээл төр шүүмжлэлтэй хандлага нь тусгач байсан юм байна лээ. За тэгэхэд энийг бол одоо ийм асуудал болгож хөргсөн өмгөөлөгч албан ёсоор хэлсэн байдаг. Энэ хүмүүс бол зөвхөн кино зохиолоо дэлгэрүүлэн ярьж байгаа ийм хэрэгт орчлоо гэж. За тэгээд бадам маргачаа бол тэр нэг бие хамгаалагч шээ. Орлон тоглогчдын хас чандвар гэдэг ийм бүлгийг бол одоо байгуулсан байсан. Энэ бол Монголын кино урлагт бол хэрэгтэй зүйл шүү дээ. Манай Монголд бол орлон тоглогч гэдэг ойлголт бол ерөөсөй байгаагүй. Тэгээд энэ бадам маргачаа гэдэг хүн бол энэ хас чандвар гэдэг бүлгийг байгуулсан. Төрийн эсрэг бүлэг байгуулсан гэж шаарддаг болсон. Өнөөдөр бол одоо энэ хас чандвар гэдэг бүлэг бол орсон тогтнохоо байсан. За одоо өнөөдөр цэнгэлийн өмгөөлөгчөөр Болормаа гэдэг хүн ажиллаж байна. Болормаа гэдэг хүн бол цэнгэлд байнгын харилцаатай байгаа. Энэ хүнийг бол цэнгэл өөрөө сонгосон юм байгаа. За цэнгэлийн өнөөдөр хизээ шүүх ажиллагаа нь явагдах үед нь тогтоогдөг байгаа. Шүүх ажиллагаа нь бол Баянгол дүүргийн шүүхтэр явагдана. За цэнгэлийн асуудлыг бол одоо бол одоо шүүхийн сонсгол явагдаж байгаа. Мөрдөн байцаалт явагдаж байгаа. Цэнгэлийн одоо баримтлагдсан хугацаа нь бол 24-өөс 30 сар юм. Ягаад гэвэл энэ зүйл ангийг одоо шалгахын тулд 24-өөс 30 сар одоо баримтч болно гэсэн юм байдаг. 12 оны 6 сард тэр үнийг бол одоо Төв аймгийн шоронд хууль бусаар авчихсан. Тэнд 4 сар байсан. Дараа нь 461-р ангид авчихсан. Шалтгаан нь гэвэл эрүүл мэндэнд муудсан гэдэг албан ёсны шалтгаанаар авчихсан. 461-р одоо энэ ангид бол эрүүл мэндийн одоо үйлчлэгэн арай илүү байдаг. За энэ хүн бол даралтын ийм проблемтэй хүн байгаа. Даралт нь бол одоо их өксөж буудаг юм байгаа. За цэнгэл бол одоо энэ хүнд бирэх байдлынхаа талаар Монгол улсын ерөнхийлөгч болон бус хүмүүст 13 оны 1-р сард захиа өгсөн. Энэ захиа бол өдрийн сонд 13 оны 6 сарын 12-ны дугаард хэвлэгцээ. Цэнгэлийн өмгөөлөгч Болормаа бол хэлсэн. 461-р ангид бол одоо таарч тохирох эмнэлгийн үйлчлэгийг нь үзүүлэхгүй байна.
Ягаад гэвэл ийм улс төрийн үсэлэн зарлж байгаа гэж тэд нар үздсэн байлээ. Улс төрийн зөвл үсэлэн зарлж байгаа хүнд эрүүл мэндийн тусламж үзүүлэх одоо бидэнд ирэх байхгүй байна гэж ингэж шалтгаан хэлдэг байна. Энэ бол өдрийн цагны 13 оны 6 сарын 13-ны дугаард одоо хэвлэгцээ. За бид хоёр бол одоо хараахан цэнгэлтэй уулзаж байгаа. Ягаад гэвэл тэр хүнтэй уулзах нь бол их бэрхшээлтэй байдаг. Өмгөөлөгч нарын ядан уулзаж байгаа. Нодин жил одоо бид нар сонин хэвлэлтээр гарсан одоо янз бүрийн юм тархаа бутархаа мэдээлэлс энэ талаар бол мэдэж анх асуудлыг бид дэвшүүлж байсан. За тэгээд би бол энэ цэнгэлийн шоронд байгаа энэ хүнд өрх асуудлыг яаж мэдсэн бэ гэвэл цэнгэлийн найз элбэгдэрж идэх хүн сайн дурын өмгөөлөгч ийм хүн бидэнд хандсан. Тэгээд энийг бол одоо мэдж байгаа. Тэр хүн бол одоо асуудлыг бол баталж чадна. Цэнгэлтэй бол одоо бас шууд холбоотой байдаг. За ийм одоо би цэнгэлийн өөрийнхөө мэдж байгаа асуудлуудыг бол одоо танилцууллаа. Одоо ингээм хамтран зүтгэгч Богдааны мөцийн тайлбарлагч Нэм Очир маань одоо өөрийнхөө үгийг хэлнэ. За миний хувьд бол би цэнгэлийг бол сүүлийн 20 жил буюу 1993 онд Монголд ирсэн цагаас нь хойш мэднэ. За манай цэнгэл бол маш тусч, ер нь зохиолч, уран бүтээлч одоо юм хүн, сэтгүүлч юм хүн байгаа. Тэгээ ер нь одоо Монголын түүхтэй холбоотой ганц одоо вадам аргачтай биш, өөр олон хүмүүстэй хамтарч кино хийх, кинотой холбоотой баримт бичиг хятад хэлнээс орчуулах иймэрхүү ажил хийдэг байсан л да. Тэр энд бол би нэг л юм тарамсаж байгаа. Цэнгэл бол ёстой ир хүнийхөө хувьд ир хүн шиг юм хүн. Шүлсээр уун тий шүдний махаар хаолж одоо бидний дунд 20 жил амьдарч байгаа. За тэр хүнийг бол одоо олонх одоо өвөр монгол хүмүүс тохиолдог хужа, ирлиз, одоо цагаач гэдэг утгаар одоо адлахыг ис тоогоод энэ хүн бол 20 жил монгол хүнд одоо залуу хүн яаж амьдаад вэ? Тэр л амьдралаар амьдэрсэн. За одоо миний сайн танил хүсгүй бол энэ хүний хүүхдийг гаргасан. Одоо хүүхд нь бол 17 наймтай юм хүүхд байгаа. За тэгээд энэ хүн бол Монгол улсын төрийг эрүүлэх нь битгий хэл гадаад паспорт байхгүй юм шүү дээ. Тэг яаж ийм хүн одоо Монгол улсын төрийг эрүүлэх? Тэгээд би бол яг одоо мөрдөн байцаахаа үйл ажиллагаатай одоо хол саад учруулах одоо олон зүйл ярьж болохгүй гэсэн одоо юм анхааруулгатай байгаа. Тийм учраас бол одоо ярьж болохгүй бах. А зөвхөн ер нь энэ хүн бол энэ үүсгэсэн хэрэг нь бол хэлс. За энэ хэлс байсан гэдэг нь бол бид нар одоо 14 хоног юм зарласан хурал дээрээч хэлсэн. Тэг өнөөдөр бол энэ хүний одоо үүсгэсэн зарласан байгаа энэ хүний хэргийг яаж шийдэх вэ гэдэг бол өнөөдөр ганц одоо бидний энэ сууж байгаа бит хоёрын асуудал биш. Энд ирээгүй байгаа сэтгүүлчдийн асуудал биш. Ер нь энэ бол одоо Азия Free Asia радио гэж байдаг. Энэ радиогоор явсан Өвөр Монголын холбоо гэдэг вебсайтаар тарсан, хятад хэл дээр гардаг цагаачдын 2-3 сайтн дээр гарсан. За одоо ингээд олон улсын анхаарлын төвд очиж байгаа асуудал. Тэгэд би ингээд яг хоёр нь бас бит хоёр мөн хоёр бит хоёр хоёр сэтгүүлч. Тэгэд бит хоёр бол нэгдүгээр танил хүнийхээ хувьд хоёрдугаар хүн чанар одоо хүн чанар хүнлэг чанарынхаа үүднээс бид хоёр энэ иргэн төлөв явж байгаа байхгүй зүгээр эхлээд бид нэр хүн байл л да сэтгүүлч одоо айхтар дарга зэрэг байхаас юм энэ бидэнтэй адилхан махцуусан төрс хүн бидэнтэй адилхан монгол ээж аавтай хүн монголоор ярьдаг хүн тэг энэ хүний одоо төлөө ер нь яга явж болдгүй би одоо гайхаж байгаа одоо энэ телевизээр урд нь ингээд хурал мурал хийсэн сош олон хүмүүс ярьдаг л да одоо чи одоо яагаад одоо нэг юм хужаагийн араас яваад байна гэж би хужаагийн араас яваагүй би бол өөрсдийн өвөр монгол ахын дүүсийн төлөө явж байгаа би шинжилхааны систем монголын үндэсний номынсан одоо богдхааны ордын музейд ажиллаж байна би энэ амьдралынхаа ухамсарт амьдралынхаа 20 жилийн судалгааны ажилт бол би өвөр монголын бурхны шинийг бол нэгэн судалсан энэ үднээсээ бол миний танил найз нөхөд эрдэмтэн судлаач жирийн лам аврах гэд олон өвөр монгол хүмүүс би бол ганц цэнгэлийн төлөө явж байгаа биш. Би бол энэ хүний амь насыг аварснараа би олон өвөр монгол хүмүүсийн одоо Монголд ирж амьдрах гэсэн тэр эгэрэл хүсэл төлөө явж байгаа гэж ойлгож байгаа. Яаж юм бэ? Өнөөдөр бол одоо би энэ хүний ингээ араас яваад сүлийн сар сухам ингээ хөөцөлдөд ямар хэрэгээр орсон, яаж орсон, яагаад ингээ хоригдох ус ингээ харахаар бол ерөөсөө анханасаа зохион тодорхой байгаа. Энд бол
тагнуулын газрын одоо өндөр албан тушаалтнууд оролцсон. Ер нь бол одоо энэ хооронд одоо уулзсан олон өр монголчуудтай ярьж байхад бол ерөөсөө манай Монголд одоо улс төрийн орн хайж ирсэн юм уу? Одоо харьяалалгүй иргэний статусаар амьдарч байгаа өр монголчуудын эсрэг бол манай хууль цагдаа шүүх тагнуул бол тэр чигээрээ дайн зарлцсан. Одоо энэ хүмүүсийг бол барьж хорьдог, шантаажилдаг, дарамтладаг, тэр бүхэл одоо хувьчлуугаар барьж хорьдог, тэр бүхэл барьж аваад бүдлэн тахтад ард усын тулд одоо хүлээлгэн өгсөн тохиолдолч одоо нэг бас удаа байгаа. Тэгээ энэтэй холбоотой олон мэдээлүүд ирж ирсэн учраас одоо миний электрон шуудангуудыг хаасан байх жишээтэй. Ингээд бол би юу гэж бодож байна вэ гэхээр ёстой нөгөө зүгээр байхад зүгээр атгаад байвал зүгээр суухгүй шүү. Ер нь бол бид нар энэ одоо Монголд амьдарч байгаа нэгэн л манай дахин сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгч бол олоолоо олцохыг гэж ярьсан. Олоолоо олцохыг гэж хийснээс хойш бол олон олон өр монголчууд бол одоо хизээ Монгол нутагт очиж амьдрах бол ийм боломж одоо Монгол үндэстэн, Монгол хэлтэн, бурхны шашинтан Монгол хүмүүс бол хизээ Монголд одоо очихлоо гэдэг ийм том хүлээлт үүсчихсэн байна. А гэтэл бид нар бол нэг гараараа даллаад нөгөө гараараа бол ингэж багал зурдаж болохгүй. Энэ бодлын үүднээс ярьж байна. За тэгээд энэ бол Монгол ирээд 20 жил амьдрлаа. Оршин суух тодорхой хаягтай үлдэх үр хөвхөлтөө хүн нэгдүгээр. Хоёрдугаар нь энэ хэргийн байдлыг харах юм бол би энэ тагнуулынханд нэг л үг сануулмаар байна. Ташаандаа нагаантай, тархиндаа таагчтай, нүдэндээ шилтэй, үсэндээ жилтэй тагнуулууд минь ээ. Та нар урд нь инх бот гэж хүнийг авчираад яалаа. Тэр хүний хөвхөлт өнөөдөр Монгол улсын иргэн биш, бүднээрээ холбооны бүднээрээ Герман улсын иргэн Монгол улсыг шүүхүүдэг л тэр асуудал нь одоо ямар хэмжээнд яваа вэ? Та нар энэ түүхэд автчихж байгаа юм биш үү? Хэрвээ одоо үнэхээр хийсэн ноцтой хэрэг байгаад одоо тассан шийдэх хэрэгтэй бол яагаад батлан далд гаргаж чаддаг юм? Та нар юунаас айсан? Би бол одоо хувь хүнийхээ хувьд, иргэн хүнийхээ хувьд бол би ийм л үхэлмээр. Одоо үндсэндээ бол би үсгэн зарсан мэдсэн цагаас хойш бол өөрийн Facebook хуудсан дээр өдөр болгон одоо хэд хоног өлсөж байгаа бол одоо ийхэн байдал ямар байгаа, ер нь одоо энэ хүмүүсийн хандлага ямар байгаа тухай бичсэн байгаа. Тэгэхээр бол би энэ хэрэг одоо яаж шийдэгдэв вэ? Би энэ хэргийн үнэн мөнийг олохын тулд бол би нөхцөлгүй явна. Дээрээс нь би одоо Монгол газар ирээд Монголын одоо хөрш хорон дээр гişгсэн боловч Монгол аханд үсэхэн төлөө дунд амьдрч чадах боломжгүй байгаа. Өвөр Монгол аханд үсэхийн төлөө бол нацхгүй явна гэдэг бол энд бардам хэлнэ. Яагаад гэвэл энэ бол бас энэ хүмүүсийг нэлээд сайн ойлгох, тэдний дунд судалгаа хийгээд олон найз нөхдөд энэ хүмүүсийн байдлыг сайн мэддгийн хувьд бол би ийм явах үүрэгтэй гэж бодож байна. Тэгээ энэ дээр бол одоо би хамтран ажиллаж байгаа манай мөнх хоёр байна. Бид хоёр бол хоёулаа оюутан цагийн сайн найз нар. Бид хоёр бол хэдийгээр урд нь ингэж хамтарч би бол одоо ийм илдэв тэмцэл мэнцэл иймд оролцож яваа гэж хэлсэн. Яа харахгүй бид нар ер нь Монгол хүний амь мэдсэн ямар үнэтэй болж байгаа юм. Бид нар Монгол хүний амь ямар үнэтэй вэ гэдгийг би одоо энэ дахин сонгогдсон ерөнхийлөгчөөс би дахиад асуумаар байна. Энд ямар нэгэн одоо нааштай хариу өгөөд. Тэгээ бид нар энэ хүнийг судлаа тавиа гаргалаа гэж бодъё л дээ. Энэ хүнд паспорт байхгүй. Хайчих юм. Эхлээд энэ хүний амийг эхлээ аврах хэрэгтэй байна. Тэг яагаад энэ амийг аврах тал дээр энэ тагнуулын байгуулах нь ийм хойр ханддгийг би юурээс ойлгохгүй. Одоо би зүгээр хамгийн сүүлд үзсэн киногоор шилхэх дээр Арго гэдэг кино байгаа л да. Та нар бүгд үзсэн баг. Тэр тагнуул хүн гэдэг чинь бол жинхэнэ одоо өөрийнхөө иргэд, өөрийнхөө ах дүүс, элэг нэгтэн, нутаг нэгтэн, нэг улс хөрнийхөө иргэний төлөө бол тийм уран арга хэрэглэж амь насыг авардаг байхад бид нар хорчоод дээрэс нь одоо энэ хүнийг яах гээд байна. Би одоо ойлгохгүй. Өчтөр бол одоо өмгөөлөчтэйгээ уулзахдаа хоёр хүнээр төшүүлж гарч ирсэн. Ер нь бол үе үе ухаан алдаж унаж байгаа гэж байгаа. Тэг өнөөдөр бол бид нар энэ юус эцсийн өдөр байгаа байхгүй. Яг л өнөөдөр 5 дахь өдөр. Маргааш шахаж бүтэн санд бүх хүн амарна. Тэг нийт өдөр энэ хүний тухай асуудлыг бас ингээд эргээд ярих гэтэл энэ хүн маань амьд байх уугүй юу? Тэ? Энэ чинь ноцтой болчиход юм шүү. Тийм болохоор би одоо та бүхнийг одоо тусалж дэмжээч. Энэ хүний төлөө дуграач. Ядаж энэ сэтгүүлчт маань нөгөө
зовлон тоочлог сэтгүүлч маань өнөдөр нэг ч ирсэнгүү. Бид нар харамсалтай өнөдөр ганц сэтгүүлчгүй юм хэвлэх юм байгаа л гэж. За ингээ анхаарал тавьсан баярлалаа. За. Тийм байна. За энэ нэм учир найз маань бол хамгийн үнэн гол юмнуудыг хэлж байна л да. Энэ тагнуулын байгууллага чинь өөрөө бас ялзарсан байгууллага юм байна. Тагнуулын байгууллагын албан тушаалтан бол өнөөдөр шалгагдж байгаа штэ. За тэгэд хуурам ширэг үүсгчээд тэгэд хуурам ширэг үүссэн гэдэг хэрэгтэй унахгүй тулд энэ хүний амь насыг арай хороох гэдэг юм биш үстэ. Урд нь тэр Францаас хүн аваад ирсэн хуурам ширэг үүсгэсэн. За энэ би яг тагнуулын газар үүссэн гэж байгаа юм биш. А тэгтээ тэр хүний амь насыг хүнд хэцүү нөхслөөр хороосон. А тэгэд хэрвээ цэнгэл өгөх юм бол ямар ч гэрчгүй болно. Энэ хүн эрүүл мэндийн одоо хувьд одоо хэцүү байдалд ороод үхчлээ гэж хэлдэг. Тэгээд бүх юм хаагдах гээд байгаа юм биш биз. Энэ хүнийг алах гээд байгаа юм биш үстэ гэж би бодож байна. За тэгээд тэр Японы хэвлэлдэр хүний эрхийн асуудлын нийтлэл гарснаас хойш бас олон одоо хүний эрхийн зөрчлүүд гарсаар л байна шүү дээ. За ямар одоо хүний эрхийн зөрчил гарсан гэхээр одоо Монголын төв номын санд өвөр монгол хүмүүс ном авъя гэж захиалхад бол та нар ч одоо энэ номыг одоо хуулж үжиж хятадуудад оюуны баялаг гаргах гээд байгаа биш үстэ гэж ийм ямар ч утгагүй юм яриад өөрсдөө жинхэнэ хятадууд үйлчлдэг байж өгдөг үуч ном юм. За тэгээд дээр нь мэрэгний малчин мэрэгний холбогдолтой жагсаал хийхэд бол түүнийг ямар дүүргийн чинь мод тарих арга хэмжээтэй давхцуулж олгож зөвшөөрлийн цухатрын талбай дээр эмх замбрааг явуулт болгосон. За тэгээд тэр хошин шогийнхан бол одоо өвөр монголчуудыг одоо доромжилж доогддог. А тэгэхэд бол өвөр монголын эмч сүхэ гэдэг хүн загтл өтсөн байгаа. Энийг одоо болиочэй гэж. За тэр Помагите нам гэдэг одоо кинон дэр бас өвөр монголчуудыг доогж доромжилдог байна. Энийг одоо зогсоох хэрэгтэй. Түүнээс гадна өвөр монгол хүнтэй суусан эмэгтэйчүүдийг дайш давшилдаг. Ирлийн сурлын хүүхэд гарна гэж одоо ийм солиотой юм ярьдаг. Энэ мэтлээ одоо маш олон зөрчил байгаа. Сүүлүүд одоо өвөр монголын 100 нас гэдэг одоо бизнесмэнийг хамаг өв хөрөнгөний манай Монголын нэгэн өндөр том албан тушаалтан дээрэмдсэн асуудал одоо сөхтөн гарч ирж байна. Одоо энийг болиоч. Монгол улсад бол монгол хүн биш байна. Харин хүн бурхан байна. Өвөр монгол хүн бол одоо тэр монгол улсын иргэдээс бүр дор байна. Ийм байдлаа одоо таслан зогсоо хэрэгтэй гэж би үзэж байна. Монголчууд одоо бүгдээрээ дуу хоолойгоо нэгтгэцэг болсон. Энэ өвөр монгол хүний одоо амь нас өргөдөгч гэнэ гэдэг чинь маргааш бидний амь нас өргөдөх мөн шалтгаан нөхцөл баталгаа нь одоо үүсэж байгааг харуулж байна. Тэгээ сонгуулийн өмнө одоо гаргана гэсээр бол сонгууль дууслаа. За сонгууль дууслаа. Тэгээ сонгуулийн үеэр одоо нэг гал унтраах одоо арга хэмжээ авч байгаа л одоо сонгуулийн дараа бахи байдаг хэвээр орхож яана уугүй юу? Одоо бид нар ингэж одоо бодохоос өөр ямар ч аргагүй болж байна. Гаргана гэдэг юу вэ? Гаргадгүй. Ян зүрийн арга шалтгаан хэлээл эсвэл одоо нэг хүний гарын үсэг байхгүй байна. Эсвэл одоо юу гэдэг чим одоо өнөөдөр одоо ийм өдөр гэдэл. А тэгээд нэг ийм байна. Ерөнхийлөгч хэлбэрт орж ийм бол олоолаа болцохгүй ерөнхийлөгчийн одоо постн дээрээс албан тушаал дээрээс ингэж одоо уриалсан бол айгүй өндөр ашиглахталтай. Энийг бол одоо бид нар бүгдээрээ дэмжсэн. Нэм очир бид хоёр бол одоо олоолаа болцохгүй гэдэг фэйсбуукийн групп байгуулаад ажилдаг. Монгол туурхт олоолаа болох хэвээр. Найз нөхөд одоо миний найз нөхөд бол 20 жил өвөр монголыг одоо чөлөөснөө 100 жилийн ойгоор одоо их сайхан кино хийсэн. А тэгэхэд өвөр монголыг чөлөөснөө 100 жилийн ойгоор 100 жилийн өмнө богд хааны засгийн газар юу хийж байсан бэ? Таван замаар цэрэг хөдлөгч байсан. Өнөөдөр бид 100 жилийн ойгоор одоо өвөр монголчуудыг тамлаал алаал одоо ингэ сууж яах вэ? Ийм баймирг байна. Тэгээ одоо ерөнхийлөгч энэ алхмыг бол одоо бид дэмжих хэрэгс шээх үү? Дэмжинэ. А тэгээд ерөнхийлөгч маань өнөөдөр албан тушаал одоо Батардын нэр дэвшигч бол элбэгд оржид албан ёсоор ингээд баяр хүргээд элбэгд оржиг одоо ялсны хүлийн зөвшөөрсөн учраас элбэгд орж ерөнхийлөгчийг бол цаашдаа энэ албан үүргээ үүсгэх нь шодж байна. Харин олоолаа болох бодлого хүнлэг энэрэнгүй үүднээс одоо жинхэнэ бодтойгоор хэлжүүлээш гэж одоо өсөж байна. Ер нь яг хөө зарим хүн хэлдэг бас л да. Энэ элбэгд орж ерөнхийлөгч бол сонгуулийн өмнө олоолаа гэх бодлогыг ярих нь одоо хэцүү байна. Яагаад бол дайралт ирнэ. Тэр хүнийг одоо өмнөх сонгуул дээр бол загчин хүн гэж одоо ингэ дайш тагч байсан. За тэгэл тийм учраас энэ хүмүүс маань бас хэцүү гэж ярьж байсан. Одоо тэгвэл ерөнхийдөө болчихлоо. Одоо бол тийм асуудал байхгүй. Энийг бодтойгоор хэрэгжүүлээч гэж бид нар хүсэж байна. Тэг энэ нэг би нэг хуулийн зохицуулалт хардаг юм л да. Одоо жишээ нь та нар бид нар кинон дээр хардаг. Америкт бол хар хүнийг нигер гэж хэлэх юм бол баг нэг удаа тэгж хэлвэл ямарч одоо хуулийн хариуцлах хүлээдэг ингээд 2 удаа хэлвэл 3 удаа хэлвэл гэдэг бүр энэ бол арьс өнгөр ялгуурлан гадуурхыг бол одоо шийдсэн хуультай байдаг.
Тэгэхээр бол бид нар өнөөдөр энэ манай хууль эрх зүйн орчин бол ерөөсөө хүнлэг тал руугаа биш. А хүнийг бол одоо цагдаж хорих одоо яллах шийдэх талаа бариад байна. Ер нь буцаагаад энэ Монгол хүмүүсийн дунд бол ялангуяа одоо бид нар энэ олоолоо болцоогийн төхөлбөр хэрэгжлэх гэж бодоход Халимгаас, Буриадаас, Өвөр Монголоос одоо ингээл Хөх Нуураас олон Монгол хүмүүс ирэнэлдэ. Тэгээ бид нар энэ хүмүүсээ одоо соёлынхын ялгааг хэрхэн арилгах вэ? Энэ хүмүүсийн одоо Монгол дасан зохицох тий? Энэ бүх ажлыг хийсэн юм цогцтой хууль эрх зүйн орчин бол хэрэгтэй байна шүү. Энийг бол бид нар яриад бараг 20 жил болж байгаа. Тэг өнөөдөр ч гэсэн ерөөсөө манай ерөнхийлөгч өчтөрөөс ажиллая гэдэг хэлсэн байгаа гэсэн тий. Тийм болохоор манай ерөнхийлөгч бол анхаарал тавьж байна. Бид нар бол нэг их одоо буруутай нэгэнт гэмт хэрэг хийсэн хүнийг бол хаасаад байгаа юм биш. Тэгвэл хүний амь насыг авраач хэл гэж. Ингэж л гуйгаад байгаа болсод шүү дээ. Тэг хэрвээ ингэж байх юм бол бид нар харин бол ёстой энэ хэргийн үнэн мөний төлөө бол ясаа сайдал заргалтна л гэсэн. Ийм л одоо бодлоо. Тийм. Эцсийн үртлээ. За ингээ анхаарал тавьж.